Өглөөний мэнд, зуны амралтын сайхан байгаа юу хүмүүст ээ. Тэгээ өнөөдөр нэм гараг бүгдээрээ хамтдаа эхэлцэндээ магтаал, талархал, залбирлаа өргөцгөөе. Хамт залбирая. Есүс эхэзэн минь ээ, бидэнд энэ өдрийг өгсөн танд талархаж байна. Хайртай аав минь, өнөөдрийн цуглааны туршид та бидэнтэй хамт байх болтугай. Таны үг бидний зүрхэнд суугдах болтугай. Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Амен. За бүгдээрээ хамтдаа баяр хөөртөгөөр эзэн бурхнаа магтан дуулцгаая. Хүүхдүүдээ одоо бурхныхаа үгнээс суралцах цаг байна. Хамтдаа бурхандаа залбирая. Их эзэн Есүс минь ээ, та өнөөдрийнхөө үгийг бидэнд зааж мэдүүлж өгөөч. Таны үгийг бид амьдралдаа хэрэгжүүлэхэд минь туслаарай. Есүсийн нэрээр залбирлаа. Амен. За одоо хүүхдүүдээ цөмөөрөө нэгэн бичлэг үзье. Хүүхдүүдээ хөрөнгө нь гурилыг яасан бэ? Тийм ээ. Исгээд өсгөж том болгож байна. Хэрвээ хөрөнгө нь гой шин байгаа талх байвал тэр талх нь амттай гой талх болно. Харин хөрөнгө нь муудаад удцсан, ялцарсан буруу эсгэгдсэн байвал тэр талх нь ямар байх вэ? Тийм, муухан амттай талх бай. Бас эвгүй үнэртэй талх бай. Библиэд хөрөнгөөр юг харуулдаг вэ хүмүүстэ? Библиэд хөрөнгөөр
гажуудсан зүйлийг, ялзарсан зүйлийг, буруу зүйлийг хэлдэг юм аа. Одоо Библиэс Луг 13:20-21-р ишлэлийг багш нь уншия. Та нар анхааралтай сонсоорой. Тэр айлдахдаа Бурхны хаанчлалыг би юутай зүйрлэх вэ? Энэ нь хөрөнг мэт юм. Эмэгтэй түүнийг авч 3 хэмжүүр гурилт хийхэд энэ нь бүхэлдээ эстэг юм гэвэ. Библиэд хөрөнгөөр юуг төлөөлж үзүүлдэг юм бол Библиэд хөрөнгөөр Бурхны үгнээс гажуутсан цэвэр бус зүйлийг ялзарсан зүйлсийг төлөөлөн хилдэг юм аа. Энэ нь бузар муу зүйлсийг хилж байна. Худал сургаал заадаг багш нарыг хилж байна. Худал сургаал заадаг хүмүүсийг хилж байна. Худал сургаал гэдэг нь Есүсийн үгнээс эсэр бөгөөд Бурхны үгийг гажуудуулж өөрийнхөө ашиг сонирхолд нийцүүлж санаатаагаар хүмүүст зааж байгаа, дэлгэрүүлж байгаа тэр хүмүүс болоод багш нар бол худал сургаал заадаг багш нар байна. Мөн хэн нэг хүний хэлсэн үгийг Бурхны үгнээс дээгүүр тавьж дагах нь ялзарсан хөрөнгөтэй адилхан юм аа. Бид нар муудсан, гашилтсан хоолыг идвэл бидний бие яах вэ хүмүүдээ? Тийм ээ, бидний гитс өвд нь бас хордно. Түүнтэй адилхан худал сургаал нь бидний оюун бодлыг хордуулдаг. Есүсийн үгнээс төрүүлдэг юм аа. Тэгвэл бид Есүсийнхээ үгийг амьдралдаа хэрхэн хэрэгжүүлэх вэ? Өдөр бүр Библийг уншинаа. Багшаасаа, пастраасаа уншсан ойлгоогүй хэсгээ асуунаа. Гэр бүлийнхэнтэйгээ хамт Библийг уншиж ярилцсанаа. Найз нартайгаа бас Бурхныхаа үгийг ярилцсанаа. Мөн сонор сэрэмжтэй Бурхны үгийн дагуу амьдрна. Хамтдаа цөмөрө залбирая. Их эзэн минь ээ, та өнөөдөр бидэнд таны үгийг хэрхэн цэврээр дагаж амьдрахыг зааж өгсөнд баярлалаа. Мөн худал сургаал, хуурамч багшийг зааж мэдүүлж өгсөн танд баярлалаа. Таны үгийг амьдралдаа хэрэгжүүлж өнөөдрийнхөө сурсан зүйлээ илүүж амьдрахад минь туслаарай. Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Өнөөдрийнхөө сургаалыг анхааран сонссон хүүхдүүдэд баярлалаа. Сайн байцгаана хүүхдүүдээ, хамтдаа ишлэлийн цагтаа орцгоё. Өнөөдөр бүгдээрээ дуулал 119-ийн нэгийг зэжлэн багш танарт Библиэс уншиж өгье. Явдал үйлэн гим зэмгүй агаад эзний хуулаар явхсад юутай өрөөлтэй вэ? Дуулал 119:1. Энэ ишлэлийн утга нь юу вэ гэхээр Бурхны үгийн дагуу амьдардаг хүмүүсийг Бурхан өрөөдөг гэсэн утгатай. За, өнөөдөр хэдүүлээ ишлэлээ яаж зэжлэх вэ гэхээр өнөөдөр бүгдээрээ ишлэлээ цаасан урлал хийх замаар зэжлэнэ. За, энэ дээрээ юу гэж хэлсэн байгаа гэхээр ишлэлээ үг үгээр нь бичсэн байгаа. Явдал үйлэн гин зэмгүй агаад эзний хуулаар явахстад юутай ерөөлтэй вэ? За, бүгдээрээ хамтдаа энийг хийх болно. Цаасан дугуулбараа хийхэд биднэрт юу хэрэгтэй вэ гэхээр ам дөрүүлчин цаас, мөн бичих фломастер хэрэгтэй.
заа хүүхдүүдээ бидний цаасан нугалбар бэлэн боллоо. Одоо хамтдаа бүгдээрээ нэг удаа тавтаж үзье. Явдал үйлэн гим зингүй агаад эзний хуулаар явгсад юутай ерөөлтэй вэ? За ийм бичлэл байна. Дуулал 119-1. Хүүхдүүдээ та нар хийсэн нугалбарынхаа дагуу ишлэлээ сайн тавтаад цэжлээрэй. За одоо бүгдээрээ өнөөдрийнхээ цуглааныг өнгөрлөөд бурхандаа даатгам залбирцгаая. Бидний хайртай аав минь танд маш их баярлаа. Тэгээ бид өнгөрсөн өдрүүдэд танаас сурсан бүхний үгийг сайтар амьдралдаа хэрэгжүүлэхэд та бидэнд туслах болтугай. Хайртай аав минь ээ, бид амьдралынхаа эх өдрүүдийн цаг мөч бүрийг таньдаа даатгаж байна. Есүс эхэзэн таны нэрээр залбирлаа. Амен. Амен. За хүүхдүүдээ дараагийн юм гарагт эргээд уулзъя. Баяртай. Цай ивэлтэй өдөр байна. Хамта тохи сэн унаца ёролтэй өдөр байна. Хамта бүчи бидний амдэрлийг өрчлөдөг. Есүстэй танилцъя. Хоёр гараа дэшээ өргөөд. Гүн зовлон Гара дэше орго Кодик цохон го арта орхи Хей хей